Сайн байцгаана уу? Цэнхэрлэгтийн өмнө сууж байгаа сурагчид маань хичээлээ хийхэд бэлэн байх гэж итгэлтэй байна. Өнөөдрийн хичээл маань арвтын бутархайг тоймлох. Арвтын бутархай тоймлох нь бүхэл тоог тоймлохтой адил болов уу? Өөр болов уу? Энийг өнөөдөр бид хамтдаа мэдэж авцгаая. За багшийнхын гарт ийм тууз байна. За энэ туузаар багш нь дүрс бүтээе. Энэ дүрсний хүрээний урт нь хэд бол? За өөр дүрс задгай дахир шугам байна. За энэний урт нь хэд бол? Энэ хоёрын хүрээний уртууд нь адил байх болов уу? Ямар байх бол? Мэдээж ижил урттай юм чинь адил байх. За энийг багш нь алдаар хэмжиж үзье. Багшийнх нь алдаар бол нэг алд арай хүрхгүй байна. Тэгвэл энийг алд шахам гэж хэлж болно. За тэгвэл энийг бүр хэмжиж үзье. Хэдэн сантиметр байгаа бол хэдэн метр байгаа бол та нар өөрсдөө баримжаалаарай. За багш нь нэг энэ тогтооч. За 1 метр хүрх болов уу? Эсвэл илүү гарах болов уу? За 1 метр маань 100 см-тай тэнцүү байдаг. За багшд нь энэ 100 метр байна. За энэ метраар багш 1 метрийн хэмжээг харуулъя. За 100 см маань энэ байна. Тэгвэл энэ 1 метр. За энэ тууз маань тэгвэл 1 метр хүрхэн үү илүү байна уу? За багш нь яг энэ тэг дээрээс эхлээд хэмжиж үзье. Өө 1 метраас илүү юм ба штэ. Тэгвэл 1 метр гарын юм байна. За тэгвэл яг ямар хэмжээтэй байгааг багш нь дахиад үзье. За эндээс багш нь хараадгай. 128 см байна. За тэгвэл дэвтэр дээрээ онсраа тавиад арвтын бутархай тоймлох гэсэн сэдвээ тавьсан бах. За нэгд нь энэ туусны уртыг бичи. Нэгдүгээр 128 см урттай тууз байсан байна. За тэгвэл энэ 128 см урттай туузыг хэдүүлээ. Бүхэл 128 гэдэг маань бүхэл тоо учраас тоймлж үзье. За энийг 100-ийн оронгоор тоймлие. 100-ийн орны арын орны цифрийг бид нар хардаг. За арын орны цифр маань 2 байгаа. За энийг дугуулчихъя. Арын орны цифр маань 2 байна. За бид нар тоог тоймлохдоо энэ загварыг ашигладаг. Өөрөөр хэлэх юм бол тоймлох гэж байгаа орны арын цифр маань 5-аас бага бол хэвээрэнгээр нь 5-аас их бол 1-ээр нэмэгдүүлдэг. А тэгвэл бид нарын 100-ийн орны ард байгаа цифр маань 2 учраас энэ хэвээрээ байх юм байна. Тэгвэл энийг бид нар тоймлохоор 100 см-тай гэж тоймлох нь. 128 см. За, арвтын орноор тоймлох гэж байгаа учраас бид нар арвтын орныхоо цифрийг олох ёстой. За, арвтын оронд маань 2-ын цифр байна. За, мөн арын орны цифрийг дугуулчихъя. Арын орны цифр маань 8 байна. За, ийм учраас 8 маань 5-аас их учраас арвтын орн дээр 1-ээр нэмэгдэнэ. А, тэгэхээр 130 см-т ойрхон байна. Гэж бид нар бүхэл тоог тоймлдог шүү дээ. За тэгвэл хэдүүлээ хоёрт нь 128 см маань хэдэн метр, хэдэн метр, хэдэн см блэ гэдгийг бичи. Та нар бол андахгүй мэдж байгаа. Тэгэхээр 1 метр 28 см. За, 1 метр 28 см-ыг хэдүүлээ метр руу шилжүүлье. Тэгвэл 1 метр маань 28 см маань метр хүрхгүй байна. Тэгвэл 1 метрт 100 см байдаг учраас 1 бүхэл 100-ийг 28 метр гэж бичиж болох юм. Бид нар энгийн бодорхой үзсэн шүү дээ. 28 метр. За тэгвэл 1 бүхэл 128 метрийг энгийн бутархаагаар бид нар арвтын бутархаагаар илэрхийлье. Тэгвэл 1 бүхэл 128 метр.
За тэгвэл 128 сантиметрыг бид нар ийм олон хэлбэрээр бичиж болж байна. За тэгвэл эндээс бид нар нэг бүхэл 128 гэдэг тоогоо сонгож амж таймилж үзье. За 3 дугаарт нэг бүхэл 128 гэдэг тоог таймлие. За энийг яаж таймлах вэ? За тэгвэл хэдүүлээ тоон шулуун ашиглая. Тоог таймлахдаа бид нар тоон шулуун ашиглаж таймилдаг шүү дээ. За багш нь нэг тоон шулуун зураатгая. За нэг дурын тоон шулуун зурья. За жоох урт юу учраас жоох уртхан тоон шулуун зурчих. За та нар бол харж байгаарай. За тоон шулуун маань хязгааргүй учраас хоёр талд нь хязгааргүй үргэлжлэнэ гэсэн тэмдэг тавьчих. За бид нарыг таймлах гэж байгаа тоо маань 1/128. Тэгвэл 1/128 гэдэг тоо маань 1/2 бүхлийн хооронд байгаа. Тийм учраас бид нар тоон шулууныхаа хуварийг 1/2 бүхлөөр авъя. За. За тэгвэл 1/2 ба 2 бүхлийн яг хагас нь 1/10.5. За энэ яг хагасын багшнынд тэмдэглэчээ. За тэгвэл тоон шулуунаа бид нар би бол 2 хуваацсан. 2 хуваасан буюу 1/15-ыг тэмдэглэжлээ. Нийт 10 хувь 1 бүхлийг. За тэгвэл баримжаалаад энэ зайг бид нар 5 тэнцүү хэсэг тувах учраас за багш нь ингээд 5 хуваачээ. Яг тэнцүү хэсгүүдэд тувах ёстой. За энийг мөн 5 тэнцүү хуваачээ. Ингээд нийт бид нар 10 тэнцүү хуваалаа. За тэгвэл нөгөө 1/128 гэдэг тоо маань одоо хаана бичигдэггүй гэхээр 1/128 маань 1/10.2-оос их юм байна. 1/10.3-аас бага учраас 10.1, 1/10.1, 1/10.2, 1/10.3 гэхээр энэ хоёрын хооронд байх нэ. Тэгэхээр 28 гэхээр нэгэн учруугаад өгч очно. Тэгэхээр 1/128 гэдэг тоо маань энд бичигдэнэ. За энийг одоо бүхлээр томилъё. Бид нар 1/128-ыг бүхлээр томилохын тулд бүхэл оронд маань нэгийн цифр байна. За нэг гэсэн байна. Тэгвэл 1/2 ойрхно уу? 2/2 ойрхно уу гэдгийг тоон шулуун дээр харъя. За багш нарыг өөр өнгийн шоогоор тэмдэглэж үтээ. За 1/2 ийм зайтай байна. За 1/128 маань 2/2 ийм зайд байна. Алинд нь ойрхон байна вэ? 1/2 ойрхон байна. Тэгвэл 1/128 гэдэг тоо маань 1/128 гэдэг тоо маань бүхлөөр тоомлохоор 1/2 болж байгаа юм байна. За. Тэгвэл бид нар тоомлохдоо энэ арын орнуудыг бүхэл тоон дээр тэгэр тавьдаг. За тэгвэл гид бичиж болно. За бутархан хэсгүүд бүгд тэг байгаа учраас энэ тэгүүдийг заавал бичих албагүй дарсан ч болно. Зүгээр 1/2 гэж бичиж болох нэ. За тэгвэл өөрөөр энийг зүрх өрн тооцож үзье. Бид нар 10-ын бутархаг нэмэх хасах үйлдлийг өмнөх хичээл дээр үтсэн байгаа. Тийм учраас 1/128 нь 1/2-оос хэдий хэмжээний зайд оршиж байгааг тооцоолж үзье. За 1/128-аас 1/2-ыг хасахын тулд бүхлийг харалдаа тавьж хасдаг гэж үзсэн. За бутархан хэсэг байхгүй тохиолдолд тэгэр гүцээж болно. За тэгвэл 8/28. За бүхлийн цэг заавал харалдаа байх ёстой. Тэг 1-ээс 1-ийг хасахаар тэг. Тэг бүхэл 128-ын нэгж зайд байна. За тэгвэл 2/2-оос хэдий хэмжээний зайд хол байгааг харъя. 2/2-оос 1/2. За 2/2 гэдэг маань бид нар бүхэл тоог ардны цэг тавьдаггүй. За 10-ын бутархаг нэмж хасахдаа бид нар тодорхой хэмжээгээр орон гүцээхийн тулд цэг тавиад бичиж болно. 28. За тэг. За хасах гэж байна.
За тэгээд хасчлуулахгүй учраас урдаасаа бид нар зээлдэг. За цээжээрээ хасах юм бол 2 бүхлээс 1 бүхлийг хасаа 1 бүхэд 1 бүхлээс тэг бүхэл 128-ыг хасахаар тэг бүхэл 172 гэж хасч болно. За багнам бичлэгээр хасдаг шигэ хасч болно. Тэгвэл тэг бүхэл 172 хэмжээний нэгж зээд энэ маань байгаа юм байна. За энэ нь болохоор 1 бүхэл тэг бүхэл 128 гэсэн зайд байгааг эндээс харахад тэг бүхэл 128 тэг бүхэл 172-ын тэг бүхэл 128 нь баг учраас энэ ойр байна гэдэг нь батлагдж байна. Бид нар мөн түрүүн бүхэл тоо тоомлсон шигэ тухайн тоомлох гэж байгаа орныхоо арын цифрийг бас ажиглалт тоомлдог. За тэрүүгээрээ тоомлж үзье. 1 бүхэл 128 гэдгийг бид нар бүхлээр тоомлох гэж байгаа шүү дээ. За тэгэхээр бүхэл маань энд байна. За бүхлийн орныг арай өөрөөр тэмдэг юу ачаа. За энд ингээд тодруулчихъя. За арын орны цифр маань 2 байна. За тэгвэл бүхэл тоон дээр бид нар арынхын цифр маань 5-аас баг байх юм бол хэвэр ингээр нь бичдэг. Тэгвэл энэ нэг бүхлийн ард байгаа 10-ны хэсэг нь 2 гэсэн цифр байгаа учраас бид нар энэ ойролцоогоор 1 метр 1 гэсэн бүхэлд ойр байна гэж байна. Тэгэхээр нэг бүхэлд ойр гэдгийг бид нар хэд хэдэн янзаар энд үзүүллээ. За, тэгвэл дахиад бид нар нэг бүхэл 128 гэдэг тоогоо. За, дараа нь багш дөрөв дэх ажил нь нэг бүхэл 128 гэдэг тоог 10-ны хэсгээр тоомлъё. За, тэгвэл 10-ны хэсэг гэдэг 10-ны хэсэг маань энэ 2-ын цифр байна. За энийг мөн тоон шулуун дээрээ тэмдэглэж харъя. За. За тоон шулуунаа яг түрүүнийхтэйгээ адилхан бид нар нэг бүхэл хоёр бүхлийн хооронд тэг бүхэл 128 байна байгаа. За энэ яг хагас дээр нь 1 бүхэл 110.5 гэдэг тоо маань байгаа. За энэ үнийга бид нар түрүүн 10 тэнцүү хуваасан байгаа. Нийт гэрт юугаа? За ингээ багш нь 10 тэнцүү хуваачи. За тэг бүхэл 128 гэдэг тоо маань 1 бүхэл 128 гэдэг тоо маань энд байрлаж байсан. За энийг одоо бид нар 10-ны хэсгээр тоомлох гэж байгаа. Тэгвэл хідэн 10-тад ойрхон байна вэ гэхээр 1 бүхэл 10.2, 1 бүхэл 10.3 гэдэг хоёр тооны дунд оршиж байгаа. Тийм учраас 1 бүхэл 10.2 маань энд байна. За 1 бүхэл 10.2 маань энд байна. Тэрнээс ийм зайд оршиж байна. А 1 бүхэл 10.3-аас ийм зайд барьдаж байгаа юм байна. Эндээс харахад 1 бүхэл 10.3-та илүү ойрхон байгаа юм байна. Тэгвэл 1 бүхэл 128 гэдэг тоо маань ойролцоогоор 1 бүхэл 10.3 юм байна. За 1 бүхэл 128 гэдэг тоог тоомлъё. За 10-ны хэсгээр тоомлох гэж байгаа учраас 10-ны хэсгийн оронгоо бид нар их сайн харах ёстой. Эхлээд оронгоо олох ёстой. За дараагийн арын орон нь 8-ын цифр байна. Тэгвэл 8-5-аас их учраас 2 10-т май 10-ны хэсэг маань 2 байсан бол 1 нэмэгдээд 1 бүхэл 10.3. За тэгвэл 1 бүхэл 128 маань 1 бүхэл 10.3-т ойрхон байна. Эндээс харахад бүхэл тоог тоомлох 10-ын бутархайг тоомлох 2 маань адил юм шиг харагдаж байна. За бас нэг жишээн дээр авч үзье. За 5-т за 1 бүхэл 1284 гэдэг тоог авъя тэгвэл. За энэ тоог хамтдаа тоомлъё. За хаагур тоомлох юм гэхээр 100-ийг хэсгээр тоомлъё. За 100-ийн хэсэг гэсэн учраас бутархан хэсэгт байна. 100-ийн хэсэгт маань 8-ийн цифр байж байна. За. За 100-ийн хэсгийн арын оронд 4-ийн цифр байна. 4 маань 5-аас баг учраас
8 цифр маань хэврээ бичгдэг нь. Тэгэхээр 1 бүхэл 128 гэж тоомлогдох нь. За энд нэг юм анхаарахад 100-ы хэсгээр тоомл гэсэн бол бидний тоомлож байгаа тоо маань 100-ы гэсэн тоогоор бичигдэнэ. За энэний ард бид нар тгээ тавьж бас болно. Тгээ тавьсан тохиолдолд бутархай нь тгээр төгссөн байх юм бол тэр цэгийг бичгүү орхиж болдог. Хэрвээ бичсэн тохиолдолд дарчиж болдог. Тэгэхээр тэрнийг байхгүй гэж үзэх юм бол 1 бүхэл 128 гэж тоомлогдох нэ. Юу н яад энэ тоомлох гэдгийг үзээд байгаа юм болов? Бид нарт ямар хэрэгтэй юм бол? Шилбэл нэг болгон дээрс хэдүүлээ хамтдаа харъя. Ээж 12 125 кг анс 6 бүхэл 18 кг чацарган худалдан авчээ. Ойролцоогоор ээж хэдэн кг жимс худалдан авсан бол? За та нарт дотроо ойролцоогоор хэдэн кг-ыг тооцож үзээрэй. Эндээс харахад бид нар заавал ээж тэдэн кг-т тэдэн бүхэл тэдний тэдэн кг-ыг авсан байх гэж наривчлаж бодож нэмхээс илүү ойролцоогоор бид нар баримжааж ойролцоо гэдэг маань баримжаалаад өөрөөр хэлэх юм бол 12 бүхэл 125 кг-ыг ойролцоогоор бид нар 12 кг. Нөгөө бид нар 12 бүхлийн ардалд 2-ын цифр байгаа гэдгийг хараад томилцсон ч болно. Тэгвэл энэ маань ойролцоогоор 12 кг анс авсан юм байна. 6 бүхэл 18 кг чацарган авсныг бараг 7 кг-ыг авсан байгаа учраас ойролцоогоор бид нар энийг 7 кг чацарган авсан гэж болох нь. Тэгвэл энэ хоёр нийлээд 19 кг. Ээж тэгвэл нийт 19 кг жимс авсан юм байна. Тэгвэл энэ 19 кг-ыг чинь бид нар 19 гэхгүйгээр ээж 20 кг, 20 орчим кг жимс авсан гэж бас хэлж болно. Тэгвэл эндээс харахад бид нар юм болгоныг бүр наривчлсан тоогоор бодохгүй маа гэхэд баримжаалж хэлж байх байдаг. Тэрнийг л бид нар энэ математикийн хичээл дээр тоомлох гэдэг хичээлээр үзээд байгаа. Тэгэхээр энэ тоомлох гэдэг маань нэмийг заавал нарийн тооцоогоор баримжаалж хэлэхэд ашигладаг юм зүйл юм байна. Ийм учраас бид нар энэ хичээл маань биднэрт үр дүнтэй ашигтай хичээл байгаамаа. За үүнийгээ илүү баттгаад хэдүүлээ сурах бичг дээр ажиллая. За 5 дугаар ангийн маань математикийн сурах бичг маань энэ байгаа 68 дугаар хуудасны гэрээ. За 68 дугаар хуудасны 334 дугаар дасгал дээр ажиллая. За номынхан 334 дээр энэ дасгал байгаа. Багш нь зөвхөн дасгалын эхний хоёр тоог авчлаа. За хамтдаа тоомлие. За 6 бүхэл 1347 гэсэн тоог за 100-ы хэсгээр тоомлие. За 100-ы хэсгээр тоомлохын тулд бид нар 100-ы хэсгийнхаа хаанд байгааг олох ёстой. За 100-ы хэсэгт маань 4-ийн цифр байна. За 100-ы хэсгийн арын орны цифр нь 7-ийн цифр байгаа учраас 100-ы хэсгээр тоомлоход хэд болох вэ? Та нар боддоо. За 6 бүхэл 134 болох уу, 5 болох уу? Тэгэхээр энэ 7-ийн цифрээс хамаарч байгаа учраас 7 маань 5-аас их учраас 35 болно. За. За 6 бүхэл 1347-оо 10-ийн хэсгээр тоомлие. За 10-ийн хэсэгт маань 3-ийн цифр байна. За түүний арын орн 4-ийн цифр байгаа учраас бид нар 6 бүхэл 10-3 болох нь. Хэвэрнгээр нь тавьсан. За бүхлээр тоомлие. Бүхэлд маань бүхлийн хэсэгт маань 6 гэсэн цифр байна. 6-гийн маань арын цифр нь 3 байгаа учраас мөн бүхлээр тоомлоход 6 бүхэл болох нэ. За, ингээд ардан бүхэл 100-ы 1208 болон бусдын гэрийн даалгаврт бид дааж хийгэрээ. За, өнөөдрийн биднэрийн арвтын бутархайг тоомлох гэдэг маань бүхэл тоог тоомлохтой яг адилхан байдгийн байна. Тоог тоомлохдоо эхлээд тухайн тоомлох гэж байгаа орноо заавал эхэлж харна. Дараагаар нь арынх нь орны цифр нь 5-аас их байна уу, бага байна уу гэдгийг хараад 5-аас бага байх юм бол тухайн орны цифрийг хിവэрнгээр нь бичнэ. Их байх юм бол нэгээр нэмэгдүүлж бичиж
томилдог. А энэ нь бол яг 10 тийм бутархай томилох бүхэл бүхлийг томилох хоёр адилхан юм байна гэдгийг мэдэж авлаа. Анхаарал тавьсанд баярлалаа. Амжилт хүсье.